Улсын хурлын чуулганы өнөөдрийн үдээс хойш Хуртанаар Монгол Улсын 2014 оны нэгдсэн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Нийгмийн дасгалын сангийн 2014 оны нэгдсэн тухай хууль өөрчлөлт оруулах хуулийн эсвэлийн хоёр дахь зүйлийг өргөжлүүлэн хэлэлцээ. Сангийн аймгийн Орхон Туул сумын соёлын төвийн байрлалын багийн шүү гэхдээ тэрүм 383 сая гээд нэг аймагт нэг нь сумын соёлын төв, а нэг нь багийн соёлын төв. Сумынх нь 863, а багийнх нь тэрүм 383 байдаг. Ийм одоо зөрүүтэй байж болохгүй. Одоо та нар төсөв төртгийн нэвэр нь үлдээчээд санхүүжилтээс нь буулгаж үлдээгээд өөр юмр зарж шít. Тэгэж бол болохгүй. Би ажлын хэсгтээ ярьж байна. Өөрөө нэг амьдрал мэдэхгүй гэж олон юм яриад. Та нар чи Сэлэн аймгийн Орхон Туул сумыг мэдх юм уу? Мэдхгүй шít чи. Аршант гэдэг чинь заяа 30,000 хүнтэй баг гэж нэрлэгдэж байгаа болохоос сум шиг багхгүй. Манай Сэлэн аймгийн олон сум хороо тийм зовлонтой за. Энд бол ховдын энэ дээр нэг эргэлз тэнглэлцээд ах юм байхгүй маа. Засгийн газрын нөөцөөс баригдчихсэн нөгөө шатсан сургууль гээд миний бүтэн жил тойрч хэрүүл хийдэг чинь л энэ байхгүй юу? Тэгээд улсын төсөвд суугаагүй энэ тэг үнийн үнэтэй одоо шахсаалтанд ч ороагүй ийм юм аа. Тэгээд наа чинь санхүүжигдэх зүгээр одоо энэ онд хаягдахгүй байх үднээс л одоо ингэж хитэн дөрөг оруулж ирэл тавьж байгаа шин. Би тэр нэг авлигдсан төсөв гэдэг асуудлаар ерөөсөө нэг сүвтэй авлигдсан гэж ярихгүй байгаа шүү дээ. Асуудалтай 100% объект үлдсэн шүү дээ цаана. Хэрвээ өнөөдөр орж ирж байгаа асуудлыг энэ царцаас өрөнгө оруулалтын эхэлсэн асуудлыг бас ингээд авлигдсан гэж яриад эхлэх юм бол а цаад байгаа 100% объектууд ч асуудалтай нь байгаа л байгаа юм. Тэр ажлын хэсэг дээр ярилцаад холбогдох улсуудтай нь уулзаад за нийслэл барьж байгаа компани за тэгээ эдийн засгийн яам бид бүгд ярилцаад за эдийн засгийн яамнаас эксперт гараад энэ дээр одоо дүгнэлт гаргаад давхурцсан ажлууд маш их байна. Тийм учраас энэ ажил 5.2 тэрбум төгрөгөөр хийгдэх боломжтой юм а гэж акт гаргасан. Тэрний дагуу ажлын хэсэг бол энэ дүнг тавьсан. 7.1 гэдэг засгийн газрын оруулж ирсэн энэ саналыг бол эрүүл мэндийн яамч баталгаажуулаагүй. Одоо эдийн засгийн яамч баталгаажуулаагүй. Энэ бол одоо тухайн ажлыг гүйцэтгэж байгаа компани санал байсан. За тэгээд экспертийн дүгнэлт гараад энийг 5.2 болгож тавьсан юм аа. За ер нь бол бид нар энэ жил 50 сумын инженерийн шугамшилж барьж байгуулах концессийн гэрээг зарлахаар материалаа бүрдүүлж эдийн засгийн яамд өгсөн. За энэ дотор Өрлөөтөр гүшүүний асууж байгаа Өмнөгов аймгийн Ус аймгийн Өмнөгов сумыг бол оруулсан байгаа. Өмнөгов сумын удирдлагууд бас ирж уулзсан. За жишээлбэл Оюун Хорол гүшүүн Завхны Тэлмэн сумын асуудал тавьсан. Тэлмэн сумынхан ирж уулзсан, бас зураг төслөө хийцсэн гэж байгаа. Одоо Батэрдэн гүшүү асуух бах Өмнөдлгэр сумын асуудал ба Өмнөдлгэр сумыг бас концессийн юмд оруулсан байгаа. Тэгэхээр энэ инженерийн шугамшилжээ бүгд нь адилхан хийхээ зэрэг бас болохгүй байна. Зарим сумд бол жишээлбэл Ховд аймгийн Зэрэг сум бол инженерийн шугамшилжийг НУП-ийн туслалцаатайгаар хийцсэн учраас зайлшгүй өөр бас нэг барилга байгууламж ярих шаардлага байна гэж үзэж байгаа. Хэлтсийн шатны зарчмын зэрэгтэй сангийн томьёолоос 4-5-21-р сангуудыг ажлын хэсэг татгалзсан. Ингэдсэн байгаа хорооноос дэмжсэн зарчмын зэрэгтэй сангийн томьёолоос санал хураалт явуулж дууссаны дараа дэмждэг санал хураалтын маргааш шилжүүлэх нь ямар хэрэгтэй вэ? Үргэлжлүүлэн явуулахаар хүсэж байна.